Нийслэлийн цэцэрлэгийн бүртгэл өнөөдрөөс албан ёсоор эхэлж байна. Бүртгэл 8-р сарын 28-ныг хүртэл буюу 5 хоног үргэлжилнэ. 2015-аас 2016-ны хичээлийн жилд 116,000 орчим хүүхэд цэцэрлэгт хамрагдах ёстой. Гэвч цэцэрлэг хүрэлцэхгүй их шалтгаанаар 27,000 орчим хүүхэд цэцэрлэггүй хоцрохоор олсон. Хүүхдээ цэцэрлэгт хамрагдуулахын тулд эцэг эхчүүд өнгөрсөн 7-р сарын дундаас харьяа хороод үр гэхэд цэцэрлэгийн үүдэнд өөрсдөө зохион байгуулалтанд орж дугаарлан зогсож бүртгэлийн ажлыг эхлүүлээд байсан юм. Гэвч зарим дүргийн цэцэрлэгийн бүртгэлийг бүртгэлийн цэцэлбэрт хараад явуулна гэсэн шийдвэрийг дүргүүдийн боловсролын хэлтсээс гаргасан. Тухайлбал Баянзүрх дүрэг нийт 33 цэцэрлэгтэй, үүнээс 16 цэцэрлэгийн бүртгэлийг тасалбарт хараад эцэгхээр нь цуглуулах зарчмаар явуулахаар олжээ. Тэгээ манай одоо дүргийн хэмжээнд 33 цэцэрлэгээс тухайн цэцэрлэгийн эцгийн төлөөлөл, цэцэрлэгийн удирдлага, хорооны одоо нийгмийн ажилтнууд хамтраад шийдвэрлсэн байгаа. Өөр өөрсдөө хоролдоод ямар хэлбэрээр хичнээн хөгжүүлсөлөх үү гэдэг бидний алтан бичгээр ирүүлсэн байгаа. Тэгэхээр манай 33 цэцэрлэгээс 16 цэцэрлэг нь эсэлтийн тасалбар гэсэн хэлбэрээр сонгосон байгаа. 17 цэцэрлэг нь хуучин гоочр дарааллынхаа хэлбэрээр бол эсэлтэд явуулж байгаа. За энэнийхээ дагуу тэгээд 28-нд эсэлт бол дуусна. Өнөөдрийн байдлаар ямар нэгэн судалгуугаар бүгд нийслэлийн боловсролын газрын дарааны тушаал батлагдсан хамрын сургалт өргөн хэмжээнд нь эсэлтийн үйл ажиллагаа юу явагдаж байгаа. Харин үлдсэн 17 цэцэрлэгт эцэгхийн дугаарлалтаар нь бүртгэлэг явуулах юм. Тухайлбал Баянзүрх дүүргийн 172 дугаар цэцэрлэг уламжлалт дугаарлалтын зарчмаар бүртгэлээ явуулж байна. Тус цэцэрлэг нь өнөөдрийн тухайд хуучин суралцаж байсан хүүхдүүдийнхээ бүртгэлэг хийж байгаа юм аа. Ингээдтэй хүүхдүүд заавал цагаан хорхой шээсний шинжилгээг зөвхөн харьяа дүр гэх эмнэлэгт өгсөн байх ёстой гэсэн шаардлагыг тавьж байна. Харин шинээр элсэн сурагчдынхаа бүртгэлийг маргааш өглөөний 9 цагт эхлүүлнэ. Нийт 40 хүүхдийн оронтой байгаагаас 30 хүүхд шинээр элсүүлнэ. Харин үлдсэн 10 нь ажилчдын хүүхдүүдийн оронтой гэж. 15-наас хойш ажилласан. 15. Ер нь 11-нд ирээд тэгээд 11-нд ирэхдээ яг нь ер нь очрох хэцүү юм очрлыг гэсэн зарчим байхны би очрлыг тэгээд зогсчихлаа. Цэцэрлэгийг өшөөл барихгүй бас хэцүү л байна. Октооч бас тэг. Зал октод хүүхд харах ихтэй хүн амт маань олон болох шаардлагатай тэг. Тэгэхээр төр засгийн бодлоготой бас энэ цэцэрлэгийн асуудлыг аюулгүй гоё шийдээд өгвөл одоо болохоо л сайхан залуу хүмүүс ингээд очрлол. Тэгээ би бол бас ахмал өвөн хүүхдүүд төрлөл ингээд явж. Хувь тэнцүүлэн гэчихэд яг тэр тоогоор хуваа тэнцүүлсэнгүү ер нь бол тэр нь л жоохон тийм байна. Устдараа бол 13 дугаар хороноос 200 хүүхдийн нэр ирж яхад яхаараа тэрнээс чинь 16 аваад 8 дугаар хороноос тэгвэл яхаараа 40 хүүхдийн нэр ирсэн гэчихэд 9-ыг авч байгаа. Тэгэхээр энэ хувь тэнцүүлэх мөн үү? Биш л байгаа зүгтэй. 14 дугаар хороноос тэгэхэд энд очрж байгаа хүүхд 5 хүүхэд багт чинь юу гэлээ? Тавуулангийн аав нэ гэж байна. Тэгэхээр 100% та авч болохгүй зүгтэй. Тэгэхээр чинь л энэ буруу болчиход байгаа байхгүй. Тэгээ та өөрөө төлж урмаа гаргаад ир гэхээр үзүүлэхгүй. Тэгээ энэ юу гэсэн тэгээ таны үзмжээр л болчих учраас хорон даргуудч надад өгсөн нэрээр болно л гэж хэлж байна. Цэцэрлэгээр хэлэх. Син цэцэрлэгээр хэлэх чинь уурал тэгж байна. Тэгээд энэ ер нь бол таад чадгүй хүн байдığım уу? Бид нар бол хар ухаанаар хувь тэнцэлэхэд яаж бодох юм мэднэ. Оо би бол одоо 13-наас хойш очирсан. Энд бол 8 сарын 1-ээс хүмүүс очирсан бахт би 12 хоногийн дараа ирээд миний хүүхд бас мэдээж хойгуур л орно шүү дээ. Тэгээд тэгэхэр чинь зэрэг бас хэцүү байна. Ман урдуур тасалчвал би бас харамсалтай шүү дээ. Энд чинь бүхэл бүтэн 2 настад нөгч чадахгүй л дахиад надад өгөх боломж гарахгүй хүүхдээ. 3 настад авахгүй юм чинь. Баянзүрх дүүргийн 172 дугаар цэцэрлэгт тус дүүргийн 18, 13, 14 дугаар хорооны хүүхдүүд хамрагддаг. Улмаар тус цэцэрлэгийн эрхлэгчийн зүгээс хувь тэнцүүлэх зарчмаар шинэ хүүхдийг бүртгэж авах гэсэн шаардлагыг тавьжээ. Ингээдтэй Баянзүрх дүүргийн 13 дугаар хорооноос 16, 18 дугаар хорооноос 9, 14 дугаар хорооноос 5 хүүхд амна гэсэн байна. Харин дээрх шийдвэрт эцэгчүүд гомдолтой байна. Тодорхойлбол 13 дугаар хорооноос 200 хүүхд цэцэрлэгт орохоор ээж аав нь дугаарлаж яхад эдгээрээс 16-г авна. 18 дугаар хорооноос 40 эцэг дугаарлан зогсоход 9-ыг нь авна гэсэн тооцоолыг 172 дугаар цэцэрлэг эрхлэгч Балармаа тавьжээ. Яагаад ийм шаардлага тавьсныг Балармаа эрхлэгчээс тодруулах гэсэн боловч мэдээлэл өгөхөөс эсэргүүцлээ. Чи балишсан. Бид нар ажиллаа хийж штэ. Би ч гэсэн энд бас ажиллаа хийж. Тэгээд ажиллаа хийж. Яг би тайлбар хиймээргүй гэдэг хэлсэн. Яг. Яг тайлбаргүй. Бүртгэлийн явцад эцэгчүүдээс ямар нэгэн төлбөр хураамж авахгүй зөвхөн оршин суугаа хаягийн тодорхойлолт хүүхдийн төрсний гэрчлэгээ эцэгхийн иргэний үнэлгээ шаарддаг юм а. Харин цэцэрлэгийн бүртгэлийн явцад хандив нэрийдлэр бэлэн болон бэлэн бусаар эцэгхээс төлбөр авч хараалгүй хүүхдүүдийг авахгүй. Үүн дээр нийслэлийн боловсролын газраас хатуу хяналтыг тавьж байгаа гэлээ. Хэрвээ бүртгэлийн явцад ямар нэгэн хууль бус үйлдэл гарвал дүүргийн боловсролын хилтэс нийслэлийн боловсролын газарт иргэд гомдол гаргаж болох юм а.